шүү дээ. Монгол улсын засгийн газраас 2021 оны 5 дугаар сарын 19-ны өдөр улсын хурлд өргөн мэдүүлсэн хүний хувийн мэдээлэл хамгаалах тухай хуулийн төсөл болон хамт өргөн мэдүүлсэн хуулийн төслүүдийг хэлэлцэх хэсэг асуудлыг хууль зүйн байнгын хороо 2021 оны 6 дугаар сарын 22-ны өдрийн хуралдаанаараа хэлэллээ. Хүний хувийн мэдээлэл цуглуулах, бүртгэх, хадгалах, дамжуулах, ашиглах, өөрчлөх, устгах зэрэг мэдээлэл боловсруулалтын үйл ажиллагаа явуулахад мэдээллийн эзэн болон хүний хувийн мэдээлэл цуглуулж, боловсруулж, ашиглаж байгаа этгээд хоорондын эрх зүйн харилцааг тусгаална зохицуулаагүй эрх олгосон, зөвшөөрсөн, хоригдсон үйлдэлийг наривчлан зохицуулах хэрэгцээ шаардлагыг үндэслэн хууль санаачлагч, аж ахуй нэгж, байгууллагууд хувь хүнийг таньж баталгаажуулах зорилгоор хүний биеийн давхцахгүй өгдөл болон хувь хүний бус мэдээлэл цуглуулахдаа анх цуглуулсан зорилгоос нь өөр зорилгоор ашиглах түүнчлэн дууны, дүрсний, дууд дүрсний бичлэгийн төхөөрөмж ашиглан хүний хувийн мэдээлэл цуглуулах, хувь хүний эрх, хууль ёсны ашиг сонирхолд сөргөө нөлөөлөх мэдээллийг олон нийтэд зөвшөөрлгөөр ил болгох, бусдад дамжуулах зэрэг үйлдэлийг бууруулахад чиглэсэн зохицуулалтуудыг тусгай хуулийн төслийг боловсруулсан байна. Байнгын хорооны хуралдаанаар хуулийн төслийг хэлэлцэх үед улсын хурлын гишүүн Мөнх Баатар аж ахуй нэгж байгууллагууд зөвхөн өөрт шаардлагатай мэдээллийг цуглуулж байгаа эсхийг хэрхэн хянах, хүний хувийн мэдээллийг цуглуулж, бүртгэж, хадгалж байгаа этгээд мэдээллийг задруулсан тохиолдолд хүлээх хариуцлагын талаар улсын хурлын гишүүн Инх Баяр улсын хурлын гишүүний халдашгүй байдалд халдаж үүрэн холбооны харилцааг прокурорын зөвшөөрлгөөр тагнасан чагнасан тохиолдол байгаа эсэх, түүнчлэн коронавирус цар тахлын үед гар утсаар дамжуулан иргэний хөдөлгөөнийг хянаж байгаа бөгөөд тухайн мэдээлэл хаана хадгалагдаж байгаа талаар улсын хурлын гишүүн сандаг очир сонгуульд нэр дэвшигчдийн нэр төрд халдах асуудлыг зохицуулах, үүрэн холбооны оператор компаниудын хүний хувийн нууцыг хамгаалах чиглэлээр авч хэрэгжүүлдэг арга хэмжээний талаар улсын хурлын гишүүн Алтан Уйг мэдээлэл ашиглах гэдэг нэр томьёог хэрхэн ойлгож цуглуулж болохгүй мэдээллийг хуульчлах, түүнчлэн хууль бусаар мэдээлэл олж авсан этгээдэд хүлээлэх хариуцлагын талаар улсын хурлын гишүүн учрал мэдээллийн аюулгүй байдлын тухай хуулийн төслийг улсын хурл өргөн мэдүүлж хуулийн төсөлтөд хамтдан хэлэлцэх шаардлагатай талаар улсын хурлын гишүүн Сүхбаатар хүний эрхийн үндэсний комиссийн гишүүн хүний хувийн мэдээллийг хамгаалах чиглэлээр хэрхэн ажиллах талаар асуулт асууж хариулт авсан болно. Улсын хурлын гишүүн Сэрэглэн хууль хяналтын байгууллага болон хувь хүний зөвшөөрлийн үндсэн дээр хүний хувийн мэдээллийг авч ашигладаг байх талаар улсын хурлын гишүүн Учрал төрийн байгууллагууд цахим шилжилгийнх нэрийн дор мэдээлэл технологийн төвд байгуулж хүний нөөц хүнд суртыг нэмэгдүүлж байгаа талаар улсын хурлын гишүүн Сүхбаатар хүний хувийн мэдээллийг задруулсан этгээдэд хүлээлгэх ял шийтгэлийн бодлыг чангаруулах түүнчлэн улсын хурл хүний хувийн мэдээллийг хамгаалах асуудалд онцгой анхаарах шаардлагатай талаар улсын хурлын гишүүн Мөнх Оргил хувь хүн нууцтай байх хүний хувийн нууцыг хамгаалж хүндэтгэж байх соёлыг хэвшүүлэх талаар улсын хурлын гишүүн Мөнх Баатар мэдээлэл хариуцч хадгалж байгаа байгууллагын мэдээлэл устгах явцыг хялбаршуулах иргэнд хүний хувийн мэдээллийг хамгаалах мэдлэгийг олгож хандлагыг төлөвшүүлэх соён гэгээрүүлэх ажлыг зохион байгуулах шаардлагатай талаар санал хэлсэн болно. Хүний хувийн мэдээлэл хамгаалах тухай хуулийн төсөл болон хамт өргөн мэдүүлсэн хуулийн төслүүдийг байнгын хорооны хуралдаанд оролцсон гишүүдийн олонх буюу 72.2% нь үзэл баримтлалын хүрээнд хэлэлцхийг дэмжиж чуулганы нэгдсэн хуралдаанаар хэлэлцүүлэх нь зүйтэй гэж үзсэн болно. Улсын хурлын эрхэм гишүүдээ хүний хувийн мэдээлэл хамгаалах тухай хуулийн төсөл болон хамт өргөн мэдүүлсэн хууль хүчингүй болсон тоолох тухай авилгын эсрэг хууль дээр оруулах тухай архив албан хэрэг хөтлөлтийн тухай хууль дээр оруулах тухай ашигт малтмын тухай хууль дээр оруулах тухай байгуулгын нууцын тухай хууль дээр оруулах тухай гайлын тухай хууль дээр оруулах тухай гамшигаас хамгаалах тухай хууль дээр оруулах тухай гүйцэтгэх ажлын тухай хууль дээр оруулах тухай дооны тухай хууль дээр оруулах тухай гендер ихтгэж байдлыг хангах тухай хууль дээр оруулах тухай захиргааны ерөнхий хууль дээр оруулах тухай захиргааны хэрэг хяналт шийдвэрлэх хууль дээр оруулах тухай зөрчлийн тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай, зөрчлийн шалган шийдвэр тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай, зээлийн мэдээллийн тухай хуульд өөрчлөлт оруулах тухай, инновацийн хуульд өөрчлөлт оруулах тухай, иргэний хэрэг хяналт шийдвэрлэх ажиллагаанд хуульд өөрчлөлт оруулах тухай, Монгол улсын засаг захиргааны нутаг дэвсгийн нэгж түүний удирдлагын тухай хуульд өөрчлөлт оруулах тухай, Монгол улсын их хурлын чуулганы хуралдаанд дэгэн тухай хуульд өөрчлөлт оруулах тухай, Монгол улсын шүүхийн тухай хуульд өөрчлөлт оруулах тухай, нийтийн болон нийтийн албанд хувийн ашиг сонирхлын зохицуулах, ашиглах зөрчлөс урьдчилан хэрэглэх тухай хуульд өөрчлөлт оруулах тухай, нийгмийн халамжийн тухай хуульд өөрчлөлт оруулах тухай,
материалын тухай өөрчлөлт оруулах тухай, олон нийтийн тариф төлөвлөлийн тухай өөрчлөлт оруулах тухай, өмгөөллийн тухай өөрчлөлт оруулах тухай, прокурорын тухай өөрчлөлт оруулах тухай, согтуурах хундаа сэтгүүлэн хэрэгсэл итгээд албадтай эрх тухай өөрчлөлт оруулах тухай, согтуурах мансуурах донтой хүнийг захиргааны албадтан эмчлэх тухай өөрчлөлт тухай, эстат хэсгийн тухай өөрчлөлт оруулах тухай, сэтгцийн эрүүл мэндийн тухай өөрчлөлт оруулах тухай, тагнуулын байгууллагын тухай өөрчлөлт оруулах тухай, татварын эрхийн өөрчлөлт оруулах тухай, төрийн албаны тухай өөрчлөлт оруулах тухай, төрийн аудитын тухай өөрчлөлт оруулах тухай, төрийн бус байгууллагын тухай өөрчлөлт оруулах тухай, төрийн бол орон нутгийн өмчийн тухай өөрчлөлт оруулах тухай, төрийн тусгай хамгаалалтын тухай өөрчлөлт оруулах тухай, төмөл царцтай ашигласан тухай өөрчлөлт оруулах тухай, улс төрийн хил хязгаарт цагаат цагт тэдэн төхөөр хууль өөрчлөлт оруулах тухай, улсын бүртгэлийн ерөнхий хууль өөрчлөлт оруулах тухай, үндсэн хуулийн төсөлд маргаан хянаж шийдвэрлэх ажиллагааны тухай өөрчлөлт оруулах тухай, үндэсний аюулгүйдийн тухай өөрчлөлт оруулах тухай, хөдөлмөр эсвэл дэмжих тухай өөрчлөлт оруулах тухай, хууль шиг хэрэгцээний байдлын тухай өөрчлөлт тухай, Монгол улсын хүний эрхийн үндсийн хамгийн тухай өөрчлөлт тухай, хүн ам орон сууцны тоолгын тухай өөрчлөлт тухай, хүн худалдаалах та тэмцэх тухай өөрчлөлт оруулах тухай, хүний эрхийн тухай өөрчлөлт оруулах тухай, цагдаа албаны тухай өөрчлөлт оруулах тухай, цөмийн нэгийн тухай өөрчлөлт оруулах тухай, цэргийн албаа ахчийн эрхцүүлэн байдлын тухай өөрчлөлт оруулах тухай, шүүхэн шийдвэргүйцэх тухай өөрчлөлт оруулах тухай, шүүхэн шилжилгээний тухай өөрчлөлт оруулах тухай, эрүүгийн хуульд нэмж өөрчлөлт тухай, эрүүгийн хэрэг хяналт шийдвэр тухай өөрчлөлт оруулах тухай, хуулийн төслүүдийн хил зэрэг талаарх хууль зүйн байнгын санал өгнөлтийг хилцэн шийдвэрлэхийг таахнаас хүсье. Анхаарал тавьсанд баярлалаа.